өнөөдрийн манай нэвтрүүлэгт Дели Монголд халбаа ёсны дистрибьютор IT Zone компани туузын дарга Батулгаах маань оролцож байна. За өглөөний мэнд. Тэгээ өглөөний нэвтрүүлэгт маань ирж оролцсонд баярлалаа. Баярлалаа. Та эхний юмд өөрийнхөө талаар товч танилцуулаач. Намайг Батлаг гэдэг. Мэдээллийн технологийн салбарт одоо 24 жил болж байгаа. IT Zone компани туузын дарга гэж ажилла. За тэгээ манай компани болоо мэдээллийн технологийн чиглэлээр нэлээд олон үйл ажиллагаа явуулж байгаа ийм компани групп компани байж байгаа. Өөрөөр хэлбэл хүмүүс бол сайн мэддэг Dell компани албан ёсны дистрибьютор гэдгийг мэддэг. Гэхдээ бид бол мэдээллийн технологийн програм хангамж, систем интеграц, за мөн дүнчлэн дата өгөгдлийн чиглэлээр нэлээд одоо өргөн чиглэлээр олон үйл ажиллагаа явуулж байгаа ийм компани байж байгаа. Тулгаах манад IT-ийн үнхээс илүү гольф бидний хувьд бол одоо гольфчин тулгаах гэдгээрээ танигдсан. Таны хувьд би нэг гольфт маш хайртай хүн гэдгийг нь мэднэ. Таны компанийн хувьд бол бас гольфийн нэлээд олон тэмцээнийг бас ивент итгэж оролцдог те жил болгоо. Одоо 3 дахь жилдээ зохион байгуулж байгаа. Dell Championship 2021 гэдэг Dell брендинг эрмжтэн тэмцээн байж байгаа. Тэгээд Dell компани маань бол дэлхийн бас том хамгийн том мэдээллийн технологийн компьютер том төхөөрөм сервер хадгалах төхөөрөмжийг үйлдвэрлэдэг дэлхийн тэгүүлэх том брэнд гэдгийг бүгдээрээ мэдж байгаа. Дэлхийн гольфийн матч плей гэдэг хамгийн том тэмцээн байдаг. Тэгээд агшаал оруулж байгаа. Дэлхийн матч плей гэж байна. Дэлхийн матч плей гэдэг тэр тэмцээнийг бол дэлхийд зохион байгуулдаг. PGA-тэй хамтдаа зохион байгуулдаг. Тэгээд тэр тэмцээн болдогтой холбоотой бас тэгээд бид сүсэл тавиад Монголд бас гольф үүсэж байгаа маа. Тэгээд гольфийн спортыг бас дэмжиж өгөөч ээ. Тэгээд хамтраад ингээд тэмцээн зохион байгуул яг гэсэн ийм өсөл тавиад дэмжиэд тэгээд одоо 3 дахь жилдээ биднээс амжилттай зохион байгуулаасаа дууссан. Тэгээд одоо энэ жилийн тэмцээн бас их онцлогтой 2 өдөр босноор онцлогтой. За олон гольфчтой одоо оролцсон. Тэгээд манай тэмцээнээр бас их гоё гоё рекордууд бас гардаг. Нөдлөн жилдээ гэхэд бол төрүүлсэн тамирчин маань 71 цохиж хасах нэг цохиж бас рекорд хийж тэмцээндээ төрүүлж исэн ийм сайхан тэмцээн болдё. Туур тэмцээн Монголд ингээд олон зохион байгуулагдсан чинь би бол бас гольф спортын хөгжил гэж бодож байгаа. Туур гэдэг чинь одоо бас жилийн улирлын турш ингээд хүмүүс хоорондоо өрсөлдөж ранка гаргадаг тийм боломжтой болж эхэлж байгаа гэсэн үг тийм. Зөвхөн нэг өдрийн тэмцээн бол бас хайрцан гоё хязгаарлагдмал. Тухайн өдөр нэг хүн маань яаж хөлөө тийм. Та ерөнхийдөө хэдэн оноос ингээд гольф дөрөв ер нь гольфтыг яаж аваад орчих вэ? Тэр түнхээ хаалцаж өгдөн тийм. 2000 оноос эхлээд гольф анх манай найз нар скрин гольф нэгээд тэнд очиж анх гольфийн цохороо багшаар залгаж эхэлчихсэн. Тэгээ одоо тэрнээс хойш л жил болгон маш идэвхтэй хичээлж тоглож байгаа. Тэгээ гольф спорт бол их сонирхолтой гоё спорт. Тэгээ анх өмнө нь бол би оюутан байхдаа 10 жил байхдаа ч гэдэг юм уу волейбол сагсаар хичээлдэг байсан. Тэгээд энэ хід энэ спортыг дуртал та. Тэгээд одоо нас одоо бас жоохон явж ин гэдэг юм уу те. Тэгээд ингээд би онцлогтой таарсан спортоор хичээлээ гэж бодоо. Тэгээ гольф спорт бол их гоё таарч байгаа юм шиг санагдаад. Тэгээ гольф спортоор хичээлээ эхэлсэн. Тэр нэг насан туршдаа тоглож болдог гэж байдаг шүү дээ. Тэгэхээр бүр өхөн хөлтөө сайжрна гэсэн хүн дээ. Гольф спортын яг гол онцлог одоо тэгээ таны одоо жишээлхэд ингээд ажил амьдрал ч юм уу хувийн ингээд нөгөө зуршил амьдралын хөвшилт ч бас тийм өөрчлөлт гаргасан зүйл байгаа юу юм? Миний хувийн зүгээс аваад үзэх юм бол байгаа л да. Тэгээ гольф спорт гэдэг чинь өөрөө маш тийм этгтэй соёлтой өөрингөсөн айгүй том бие даасан экосистем тийм гольфийн спорт нөөрэө зөвхөн өөртөө тэмцээн уралдаан спорт гэхээс илүү бас бизнесийн хэчил бүгд агуулга айгүй өндөртэй тийм спорт гэдэг. Тэгээд яг хоо гольф хичээлдээ ингээд явснаас хойш бизнесийн одоо тэр харилцаанд их сайхан ордог, нетворкинг болдог. Тэгээд тухайн хурц цуглаанд ирсэн олон овны хүмүүсээс нийлж байгаа гольф тоглохлоо бас нэлээд сайн нетворкинг одоо үүсчихдэг гэдэг ч юм уу. Тэгээ бизнес гоо ярианууд бий болдог. Ялангуяа тэгээд сайн тоглодог дарга нарын хоччих юм бол одоо бүр сайн одоо яадаг танигддаг тийм ээ. Жишээлбэл одоо эхний өдөр манай улс яг хөө жижиг гоочроос нэлээд хоол ширээн сууштай. Гольф тоглоод нэлээд сайн менежер дарга нарыг одоо хамт тоглоод точчих юм бол одоо шууд маргааш нь шууд нэгдүгээр ширээндээ суугчих юм. Бизнесийн ачаал бүгдээр яг өндөр. Тэгэхээр бидэнд бол хэрэгтэй бидс менежментийн чиглэлээр ажиллаж байгаа юм хүмүүс юуд бол маш хэрэгтэй санагддаг. Ер нь бол спортлаас аваад үүсэх юм бол мэдээж яг уу тий. Агаар 4-5 цаг агаарцыг алхах нь. За тэгээд буин бүх булчин бас ажиллаж идэг. Маш эрүүл ийм гоё спорт учраас энэ шигээр дурлал нь тэгээд мэдээж өөрөө өөртөө тоглодог спорт гэдэг утгаараа бас өөртөө хариуцлага бас оноо өөрийгөө чаленж хийнэ гэдэг юм тий.
Голфи спорт одоо ингээд олимпийн төрөл болж байна. Монголд одоо бас хөгжид та 2000 оноос тоглосон гэдэг. Танаас өмнө дөнгөж 10 жилийн өмнө 90-ад оноос манайхан гольф тоглож эхэлсэн байна тийм. Цаашдаа ерөнхийдөө ингээд гольфийг Монголд хөгжүүлэх ингээд хүүхд залуучуудыг энэ спортод оруулахад ер нь юу хэрэгтэй гэж та боддог байх. Ямар алхам байвал зүгээр вэ гэж боддог. Тэгээ сайхан би Netflix дээр бас кино үзчихлээ л да. Тэгээ одоо Netflix дээр дэлхийн хүүхдүүдийн гольф яваг шалуу тэмцээн ингээд бүр ингээд 5 6 наснаас нь эхлээд ингээд нас насны ангилал ингээд явуулдаг юм байна л да. Тэгээ дэлхийн яваг болдог. А гольфийн яг тэр нарийн одоо этик зүйлүүдийг ингээд бас ингээд эзэмшээд явах нь тэрийг ингээд дагаад хичээлээд явахад их сонирхолтой байгаа байхгүй юу? Хүн одоо спортлаас яг хэлээ соёл нь их сонирхолтой ингээд байж идэг. Тэгээд хүмүүс төр хүмүүжил бас ясвартхан зүйлүүдийг одоо бас олгоход бас нөлөөтэй. Тэгээ Монголд бас хөгжих болцоод гэж бодож байгаа. Манай монголчууд ч нэг багийн спортоос гадна хувийн индивидуал спортоор ганцаарчсан спортоор бас амжилт гарах болцоод байдаг шүү дээ. Тэгээд одоо ингээд дэлхийд аваад үзэх юм бол Азийн тамирчид бол өндөр ранктай үжин шүү дээ. Нэлээд сайн одоо амжилттай байж байна. Тэгээд Азиудын бас биеийн онцлог тус таарсан спорт юм шиг байна. Голфтер ч юм бол илүү уян хатан, илүү өөх боддог. Тэгээд mentally team одоо спорт учраас Азиудын бас амжилт гарах магадлал өндөр үт юм шиг үү. Тэгээ сая ингээ харж яхад бол дэлхийн хамгийн том мажор тэмцээн дээр одоо хаа цаг дөрүүлчлээ. За эмэгтэйчүүдийн PGA, LPGA дээр болох та дандаа одоо Азийн сүүчүүд ялангуяа солонгосчууд эхний байрууд дандаа ингээ орж ин тэгээ Монголд бол хөгжих бүрэн болцоод. Тэгм учраас хүүхдүүд ялангуяа багаас нь эхэлж одоо эхэлж хичээлдүүлвэл тэгээд их үр дүнтэй болно гэж үздэг. Маунт бол голфийн талбай ашиглалтанд орсноос хойш үнэхээр одоо энэ гольф спорт асар том хувь нэмэр оруулж байгаа. Хүүхдүүд олноор гэж хичээлж байна. Дэрэдүүд бол энэ гольф чинь олимпиад төрөл болсон учраас ийшээ олон одоо залуучууд хүүхдүүд оролцож хичээлж амжилт гаргахад одоо гэдэг бүр ихтэй байдж шүү дээ. Тий. Гольфт одоо Монголд яг илүү тийм сурчлагаа хийж олон таниулах хэрэгтэй юм шиг санагдаад байна. Гэхдээ одоо хязгаарлагдсан үрээнд бас ингэдэг байгаад байвал мэдээж хүүхд залуучууд чинь шууд хараад дурлж орж ирэхгүй. Жишээлхэд одоо танаа хүүхдүүд та бол одоо хүүхдээ бас гольф тоглоддог болосоо л гэж бодож байгаа шүү дээ. Тий. Хичээлгүй танаа. Манай хоёр баг байгаа тэгээд хичээлүүлэн гэж бодож байгаа. Одоо арай наснараа болоогүй байна. Тэгээд ер нь дараа жилээс бараг гольфийн зөвхөр барайд авах байхаа. Нэг одоо гоё сайханд нь дурлчих юм бол хүүхдүүд угаасаа аян аягүй сайхан тоглоё явчдаг. Одоо хүүхд сурахт бас автэх байд юм шиг байна тий. Та одоо ингэдэг гольф одоо шинээр сурж байгаа хүмүүстэй зөвлөгөө өгөх ямар зөвлөгөө хөө. Тэгээ өнөөдөр ингээд нэвтрүүлэг үйлсчээ за энэ гольф гэж юу гэдэг юм бол би ер нь чадах болоо гэж байгаа хүмүүс. Яг гольф спорт хүмүүс ойлгохтой бол үнэтэй ч гэдэг юм уу те тэр талаас нь ингээд харах гэдэг те. А спортыг хөгжүүлэхэд бол стейк холд буюу бүх талын оролцоо их чухал байна шүү дээ. Зөвхөн одоо бизнес гэж харахаас илүү спортлаас нь бас холбоод тусгай програм хэрэгжүүлээд дүмж анхан судж байгаа залуучд зориулсан юм хөнгөлтэй янз бүрийн одоо пакежууд гаргаад ингээд явуулах ёстой гэж үзэж байгаа. Тэгээ манай Монгол 2 3 гольфийн талбай одоо байна шүү дээ. Бас тийм олон багш нартай болж эхэлж байна. Тэгээ энэ тал дээр нь бас гольф боломжийн сайн дэмжиж хэрэгтэй болов гэж бодож байгаа. Тэгээд үнийн хувьд гэсэндээ тун болцооны үнийн одоо багцуудыг одоо ийм одоо манай жишээл манай МТ богдоос гаргачихсан байж байгаа. Одоо ямар ч спорт дээр тодорхой хэмжээний хэрэгсэлж гэдэг юм уу янз нэгэн цаг болон хөрөнгө бол зарцуулагддаг. А тэрнтэй харьцуулах юм бол шинээр сурж байгаа хүмүүст бол тийм өндөр ачаад өгөхгүйгээр цөөн байгуулж бүрэн болцоотой байж байгаа. Тэгээ холбоо осын дээр анхаарч ажиллах анжид ажилладаг байх гэж бодож байна. Тэгээ цөүлүүд клубүүд гарч ирж байгаа тийм. Клубүүдийн тамирчид гарч ирнэ. Тэгвэл яг хоо гольфч удирлын чанартай ч гэсэн бид нар яг одоо энэ рендж дээр хин чирээ тасгалыг боломжтой тийм. Тэгээ үүл бол бид нар ч бас скринг гольф тоглож байгаа. Дэлгэцэн гольф. Тийм. Дэлгэцэн гольф бүр хямдхан шүү дээ. Нэг тоглоход нэг 25,000-аар тоглоно. Тийм 20 25. Тэгээ 68 нөхөд тоглоно. Тэгэхээр хамгийн харин баг хямдхан спорт болж хурах гэдэг. Скринг гольф гэдэг чинь өөрөөр энэ бодит гольфос бол нэг хол зүрүү авахгүй шүү дээ. Авахгүй тийм. Тоолдог техник бүх зүйл нь яг адилхан. Тэгэхээр харин ч бусад спортоос давуу талтай юм шиг зүгээр харагдаж байгаа шүү дээ. Хоёлаа одоо эндээс гараад талбай дээр гараад 3 нэг матч лээ буюу одоо нэг нөхөнд хамгийн бага оноо авах хин авахгүй гэдгээр өрсөлдөн. Өрсөг өрсөлттэй. Тэгээд ялагчаа тодорхойлно. Аа. Тэгээд талбар гоохрох удаа юу. За тэгээд тэгээ. Тэгээд яг манай тулгаадаа бас баярлалаа гэж хэлж байгаа. Гольф спортыг одоо түн хөгжүүлэх тал дээр ингээ контент бэлдэж шүү дээ. Тэгээдс нь гоё пэйж ажилуулж гэн шин залуу хүмүүс зориулсан одоо бас гоё контент гаргаад тэр нэг гольф спортын талаар ингээ тайлбар гаргаад байгаа. Энэ үйл ажил үүсч чинь өндөр амжилт хүсье. Энийг олон мөс сайхан хөгжүүлээ. За тэгээд тойлоо 3 нэгтэр үзэл тал дээ. Тэгээ.
Хялбар хурдан найдвартай. IT Star. За талбай дээр ирлээ. Одоо ойлаа. Баа нөгөө 13 дахь нүхээс. Тэнийхээ. Үлтэйгээс тоглолтоо эхлэе. Аа. За, нүхний зарчим бат. Тэгээлээ. За, тэгээд. За, за ойлаа. За, энэ хамгийн хол пар 3 баг шүү дээ манай те. Чо най оо хаа байх тацл Тайландын Паттая дэ Сиам гээд голфин спаал маш гоё спорт тэмцээн болдог шүү дээ бич тий Сингапур бас LPG болдог Сентозагийн талбай бас айн маш гоё талбай энэ талбай өөр нэгсэн онцлогтой гоё үү гэдэг л да тий Зя Готбак Готмат Хадид өксүү бас гайгүй Өксүүдээс Greenside Bank руу хайцсан гайгүй. Оо, гоё гоё. Nice shot. Оо. Баран консий тавьчихсан шүү дээ. Нэтэ холын. Холын бүрдий бат. Энд дач. Аа, яа томдож байна. Хитсхийн өксүр гээд. Наспар. За ингэ над чи одоо сэнди шот гэж нэрлэж байгаа шээ. Сэндээс гаргаад нэг паттай хийчихлээ. Яа. За эсвэл бас эвгүй бат. Авсан шүү дээ. За ямар ч юм тэнцлээ. Энд нь уруу пат хийх гэсэн үг тийм. Тий, уруу пат. Амаргүй. Нэг эхнийхээ оон болгосон давуу тал гаргаж чадахгүй шүү дээ. А чи яг сайн өчлөл л да тий. Тий. Тулгайн драйвер бол нэлээд том хол явдаг учраас тулгай бол бодлоо юм байна. За ямар ч юм фейвэг оноод цогчлоо. Тулгаа нэлээд доод наахан зоод юм байна тий.
хөхгүй юм уу? Тэгээ. Тиймээ багтай юм. Яг энэ үед заа, нөө хоёр апплик. Nice shot. Гой гой гой. Чу. Nice on. First cut. Чон дотч нь. А. Юу нэг first cut болсоос нэлээ урагшаад аймаа зугаж ш та. Тэ. Тэ. Аа зэрэг батлаа даа. Аа. Тэ чүү бацаа дуу авчих юм уу? Яа. Хаяа жоохон баруун гарч л тээ. Тэ. Би яг юу нэг бо жоохон баруунд байсан л. Их авчихгүй юу? Гөлтэйг авч чадсангүй дээ. Тэ. Гөлтэйг авч чадсангүй. Nice par. Цаг бол барахгүй мэнэ. За энэ тэгээд хамгийн хол парт руу очиас тэгээд драйверийн хүчин чадал мэдэн дээ. Драйверээ сайн хийсэн хүн бол давуу тал авна. Драйвер орох юм бол тэгээд бол нараас тань. Гэрийн дээр бол тог наан л байгаа юм шиг байна те. Тэгээд улаан тог тавьчих. Арай жоон зөө юм. First cut. Энэ бол зүүн тийш надад орчих шиг байна. Нааш яа тайга. Past first cut багтлаа. Тайга гоё. Өөрөөр хэлбэл чинь голфи хоц хэрэглээр юм та яаж авч чинь? Ингээд одоо нэг хил гай таарсан. Тэгээ хил гай хаалт очоос хууч уцад ба. Өмнөс тийшээ. Тэгээ голфиг сонин шүү дээгээд хууч уцаа их хөмс туртай юм шиг. Би дэвтэйгээ яг дандаа тийм юм. Цэн фото гэдэг. Гандцсан тийм цан цомцтой хүмүүс их явж байдаг тий. Хич уцаа их дандаа. Оо за за. Аха. Жорт спит одоо яг андраар мөн тамирчин тий. Супер. Аа. Хоёр гоё тийм. Миний хувьд андраар мөн шүү дээ. Тийм ээ. Хоёр хабид өгч тахт. За энэ бас дахиад 100 л да. Энэ flight та нисдэг байгаа энэ first cut-ын дээр башаа гүнзгий суусан бөмбөгийг зөвхөн дууралттай ирчлэгдээд буухтай цаашаа аймах уу. Тэр наан унгахад бол аюулгүй. Хайбрид цохоор илүү төлхөө асгаж байгаа юм гэж үү? Тий, одоо хол хөл хэд вэ? Айнаар хол хөл хийж чадахгүй бол. Аа. Аа, хайбрид гадсан. Хайбрид хүнд өгч айн гой хөвчдсөн. Ядангуй энэ пингийн хайбрид бас айн гой болчихсон. Аа. Тэгээд хайбрид цохоод явах гэхээр алдаа багсаад. Аа. Зайн холдоод.
Тэгээ нэр хол зайд явуулдаг хүмүүсийн одоо маш сайхан болон ашиглаж байгаа байхгүй. Тэгээ би одоо 5 аяна хаяад тэгээ хайбрид 26 градус 22 градус 26 градусыг 5 аяраар тайлах юм биш үү? 26 нь 5 аяран а 4 хайбрид нь болохоор 22 градус ч юм бол 4 аяран 4 аяран болчих юм шүү. Тэгээ юу юу? Тэр хоёрыг гоё тайлбар. А раптор орсон үед яах вэ? Раптор орсон үед бол зөвхөн а гүнзгий раф яах вэ? Саний фрост гэдэг зөвчихөж байгаа шүү. Тэгэхээр тэгээ гараад ирж байгаа. За за таны гоё орж ирчээ. Нүлээ энд зөнкрөөд бүр очсон шүү. Тий. Бараг давсан. Лайв та яваад давсан. Арай томчин те. Арай их авчин. Тэр нь хурдан гэдэг юм биш үү? Хай, яг таарна. Тэр чуур. За. Өсөн пара авлаа дагуулад. За. Good game. Өмнө хүнээр тоцоорч маань. Хоёр оноогоор хэлтаа байж лөө. За. Ямар ч юусэн 3 хүн 3 пара хийлээ. Тэглээ. Тэгээ. Хацтаа л өнөнд төр. Сайн байна ирэн. За. Баярлаа. Энэ гутал технологийн дэвшилтээр хийгдсэн нь гольфийн гутлыг үнлэмжтэй болгосон. Гольфийн цохилтод гутал нь маш их дэмжлэг болдог. Энэ ч туршигдаж шалгагдлаа. Өнөөс гадна энэ нь надад тоглолтын туршид тогтвортой байдлыг бий болгодог. Энэ гутлын тав тух бүх үйлрлийн туршид өмсөж болдог, цохилтын далаацад нөлөөлдөг намайг жигд тоглогч байхад тусалдаг. Энэ гутал намайг гайхшруулаад зогсохгүй. Би үнэхээр сэтгэл хангалуун байна. За тэгээ өнөөдөр цаг цав гаргаад ингээд манай нэвтрүүлэгт оролцоод гоё туршлага оолцаад түүхээ оолцаад гоё нөхөрсөг өрсөлттэй хэсэн тулахтай баярлалаа. Тэгээ манай нэвтрүүлгийн зөвсөн гарын бэлэг гоё төрчтэй хэргэлдэг дэйли бөмбөг тий байгаа. За баярлалаа. За андар армагийн гоё бидэг байна тий. Та тэгээ юу яагач одоо нөгөө залуу одоо шинээр хичээлж байгаа хүмүүстээ одоо яг энэ гольбийн талбай дээрээс энэ уур амьсгалаас яг өөрийнхөө зүгээс яг ямар зүйл цөвлөгөө өгч үзсэн. Тий, одоо сая харсан бах тоглож байхад те гурван нөхөн дээр бас янз бүрийн юм болно шүү дээ. Тэгэхээр одоо энэ чив дээр гурван нөх хамт ингээ явуулж байгаа чинь хоёулаа энэ нэгээ сайн таньж мэдих те. Хин бэ одоо тулгаа гэж хин бэ, батлаг гэж хин бэ гэдэг ч юм уу ийм зүйлүүд ингээ явагдаж байна. Эндээр чинь нэлээд олон бас өрсөлдөөн явахаас гадна бас төрний эд гэж харагдаж байна те. Тэгэхээр гофиг бол манайд болохоор их гоё эдтэй гоё тоглолтоо. Өнөөдөр хамт гарахад их гоё юм байна. Тэгэд энэ залуучуудаа хэлэхдээ энэ гоё байгаль дээр энэ гоё цаг агаарт ингээ эрүүл спортоор хичээлээд тэгээд цаашдын одоо өөрийн гэсэн бас зориг биеийн тамир хичээлээс гадна өөрийн гэсэн бас спортын амжилтыг бас гаргахын төлөө хичээд тоглох юм бол энэ их маш гоё спорт шүү. Тэгээд одоо манай гольфинг бол хотоос их ойрхон байдаг. Тэгээд бас энэ Монпог дээр ийж тоглоход их хялбархан амархан. Ер нь бол томоохон хотуудад улсуудад гольфинг руу явахд дор хаяж нэгээс 3 цаг явдаг. Энэ дунд чинь 2 цаг л явдаг л да. Тийм, гольфинг руу хурдны зам руу 2 цаг явж тоглож ирдэг. Тэгэхээр одоо манай маамд богд бол чинээс нэг 15 минут л хөтэн дуус. Ингээл яваад ирчихдэг. Тэгээд ингээд тоглоход их хялбархан амархан. Тийм учраас энэ ийм сайхан болцоог ашиглаад залуучууд энэ гольф спортоо сайхан хичээлдээр л хийсэн. За тийм таны спортын болон бизнес хийхэд ажил амжилт үзээ. За баярлалаа. За та бүхэндээ амжилт хүсье. Олон сайхан контент, гоё спортыг судалчсан зүйл хийгээрэй. Амжилт хүсье. За баярлалаа. За баярлалаа.
Та ийм амраа магланг мэдэрдэг үү? Ингэж лаа мэдэрдэг үү? Та ингэж хөвжөлдөж үзсэн үү? Ингэж лаа үзээг үү? Та цагийг ингэж гоё өнгөрөөж байсан үү? Ийм ас ширгалтай өнгөрөөж байгааг. Та яг ингэж гоё амьсгалж үзсэн үү? Ингэж лаа амьсгалт үү? Та ийм гоё амтыг амталж байсан үү? Ийм амтыг лаа амталж байгаагүй. Хайртай хүмүүстэй цаг гаргаж байна уу? Мэдээж. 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 Тэсний ах. Тийм. Хайртай хүмүүстэйгэн хамт таа.